2 жилийн өмнө би кайтсерфинг хийж байгаад гэмтэл авсан юм. Нэг шүрмсөө тасалж бас өвдөгнийхөө мөгөөрсний эдийг ноцтой гэмтээсэн. Сайн алхаж чадхаа болсон л доо. Суг таяганд орсон би дуртай спортоор хичээлж чадхаа байсан. Өвдөгнийхөө шүрмсийг холбох мэс засалд ор гэж эмчнэр зөвлөсөн юм. Хэдэн жилийн өмнө л гэхэд ийм мэс засал хийлгсэн бол эмнэлэгт хэвтэж бас том сорвтой үлддэг байсан. Харин одоо бол түлхүүрийн нүхний мэс засал гэдэг аргаар 5 цагийн дотор л бүх ажиллагааг дуусгаж байна. Би ч гүйж харайж спортоор хичээлж өмнө хийдэг байсан бүхнээ зовлтгүй хийж байна гайхалтай байц. Ангаахын мэрэгжилтнүүдийн тусламжид би их талархаж явдаг. Өөрөө өөрийгөө ангааж идэгдэг бие махбодтой ч баярлаж байна. Үүнд бүх идэвхрэл бурхнаас л байдаг. Эмч мэрэгжилтнүүд бурхнаас өгөгдсөн ур чадвараа ашиглана уу? Би өөрөө өөрийгөө ангаана уу ялгаагүй. Ангаахын шинжлэх ухаан асар дэвшилттэй явж байна. Хүмүүсийн наслалт өнгөрсөн 100 жилийн туршид 2 дахин нэмэгдсэн гэд бодол доо. Хэдийгээр ийм мундаг хөгжиж байгаа ч энэ дэлхий дээр асар их өвчин шаналл байсаар байна. Хүн бүрл өвчин эмгэгтэй учирч байдаг. Өөрсдөө ч юм уу гэрийнхэн найз нөхдөд гэдэл. Ийм үед Бурхан одоо ч хүмүүсийг эдгээсээр байгаа юу гэсэн асуулт цаанаасаа л гарч ирдэг. Бурхан одоо ч идгээдгүй. Тэгдэгч болоосай. Өөрөө өөрийгөө ангаах хүчийг бурхан өгдөг нь гарцаагүй шүү дээ. Намайг ахин хөл дээрээ босохгүй гэж байсан. Харин бурхан намайг идгэсэн. Үгүй байлгүй дээ гэмээр зүйлс надад тохиолдож байсан л да. Амьдрал өөрөө гайхамшиг шүү дээ. Мэдхгүй юм да. Боломжтой лэлгүй. Би үнэндээс мэдэхгүй байна. Тийм юм байдаг ч юм уу үгүй ч юм уу мэдэхгүй. Гэхдээ магадгүй л дээ. Шинжлэх ухаан ч юм уу өөр ямар нэг аргаар тайлбарлах боломжгүй зүйлс байдаг шүү дээ. Гайхамшиг үү? Үгүй дээ. Би итгэдэггүй. Би гайхамшигт итгэдэг шүү. Гайхамшиг үнэхээр болдог шүү дээ. Тийм ээ. Би гайхамшигт нэрээ итгэдэг. Би итгэдэг. Би нүдэрээ харж байгаагүй. Итгэдэг гэж юу? Арайч итгээгүй байна л да. Итгэгч болохоос минь өмнө бурхан одоо ч хүмүүсийг эдгээсээр байгаа юу гэж асуусан бол наадах чинь асуулт гэж тооцогдохгүй. Яагаад гэвэл бурхан байдаг гэж ч би боддоггүй. Бурхан байлаа гэж бодоход өчнөө сая хүн тэнд эдгэрээгүй байхад нэг хүнийг эдгэлээ юу гэж хариулах байсан. Христэд итгэснийхээ дараач шинэ гэрээнээс Есүс бас шавнар нь хүмүүсийг эдгэж байсан тухай уншиж хаад. За тэр үед л тийм юм болсон байгаа биз. Одоо бол ийм зүйл болохгүй байх уу гэж бодсон. 1982 оны 5 дугаар сард Джон Уинберг гэдэг хүн манай чуулган дээр ирж номлосон юм. Ваниард гэдэг цуглааны пастор. Америк пастор л да. Тэр рок хөгжимчин байсан гэдэг. Ёстой мундаг залуу. Нямгаргийн орой тэр дээд эндрээс номлохоор энд ирсэн байла. Харин би тэнд сонжих маягтай айл сууж байла. Гэвч тэр орой гайхалтай зүйлс тохиолдож билээ. Маргааш нь доод давхрын 100 хүний багтаамжтай хавар гэдэг танхимд бид цуглалаа. Чуулганы ахлагч нар ирсэн гэх юм уу та. Тэгэхэд цуглаан маань харьцангуй цөөхөн хүнтэй байсан ч 60-аас 70 ахлагч ирсэн. Джон Уинбер эдгэрлийн тухай яриад байсан. Бид ч дургүй цайгүй. Гэтэл тэр яриагаа дуусгахдаа одоо бүгдээрээ кофе ууж завсарлцгаад эдгэрл хий гэж байна. Бидний хэн ч өмнө нь эдгэрл хийж байгаагүй тул завсарлага тун удаан үргэлжлэлээ. Буцаж цуглаад түрүүнд урдуур сууж байсан хэд маань бусдыгаан бодон хойгорох сандал руу шилжин суул. Джон багийнхантайгаа залбираад хэд хэдэн мэдлэгийн үг хүлээж авсан гэлээ. Ийм үг таны санаанд өөрөө орж идэх юм биш гин. Ёр бусын илчилтээр л өгөгддөг юм байхаа. Тодорхой нэг сэтгэгдэл төрөх, зураглал үзэгдэх, бусдын өвдөж зовж байгааг нь ойлгож, өрөвдөх сэтгэл төрөх гэх мэтчлэн байдаг гин. 12 ийм үг авсан гээд нэг нэгээр нь уншсан юм. Тэгээд хүмүүсийг нэг нэгээрээ урд гарч ирэхийг үрлээ. Хамгийн түрүүнд 14-тэй байхдаа мод хагалж байгаад сүхээр нуруугаан гэмтэж гисэн нэг эрэгтэй хүн байна гэснийг санаж байна.
Тийм хүн байхгүй хөө гэж бид бодож байл. Гэтэл нэг залуу босоод урагшаа гарлаа шүү. Тэгээд хүмүүс нэг нэгээрээ гарсан. Манай найз Жеремигийн нурууны гэмтлийн талаар мэдлэгийг үг ирж тэд урд гарсан юм. Тэгээд эдгэрлийг авсан. Хамгийн сүүлд нөгөө 12 үгийн нэг дээр хинч гарч ирсэнгүй. Хүүхэд олж чаддгүй нэг бүсгүй гэж дуудсан юм л да. Бид чинь англи хүмүүс. Тэгээд ч тэр үед ийм зүйлийг олонний дунд ярьдаггүй байсан. Хинч гарч ирэхгүй байлгүй дээ гэж би бодож байл. Харин Жон хүлээгээд л байлаа. Гэтэл манай найз нэг залуу бүсгүй босоод урагшаалхлаа. Тэрний энэ зовлонг бид мэдээгүй явсан юм. Жон тэр бүсгүйн төлөө залбирч өгсөн. Багийнхан нь ч залбирлаа. 9 сарын дараа тэр хөөхөн хүү төрүүлсэн. Мэдээж хавар танхимд хүүхэд олоогүй л дээ. Тэрнээс хойш манай найз Эд Сара хоёр 5 хүүхэдтэй болоод байна. Ингээд эдгэрлийн талаарх миний хандлага үнцээрэн өөрчлөгдсөн юм да. Хуучин гэрээнд эзэн би та нарыг эдгэгч билээ гэсэн ишлэл байдаг. Эдгэх нь Бурхны мөн чанар юм. Бурхан танд хайртай, таныг сайн сайхан төгс дүүрэн байгаасай гэж хүсдэг. Есүс гэдэг үг аврагч гэсэн утгатай. Грекээр аврагч гэдгийг соузо гэдэг. Би авардаг гэсэн утгаж бас илэрхийлдэг сонио үг л дээ. Есүс бидний гэм нүглээс маань аварч уучлал өгөхөөр ирсэн. Энэ үг бас би эдгэдэг гэсэн утгатай. Есүс шархалсан зүрхтэй хүмүүсийг эдгэхээр ирсэн. Бурхан эдгэх дуртай. Дэргэд маань байгаа хүмүүсийг эдгэхдээ таныг намайг ашиглахыг хүсдэг. Өвдөж чаналсан хүмүүсийн нулимсыг арчиж, сэтгэлийн шархтай хүмүүст тусалж, унаж бүтлгүүцсэн нэгнийг өргөж босгох үедээ л та Бурхантай хамгийн адилхан байдаг. Бидний амнаас гарах үг эдгэрэл авчирдаг гэж Библиэд хэлдэг. Тийм ээ, та амнаас гарах үгээрээ хуваагдлыг ангааж чадна. Эв нэгдэл, урам зориг, уучлалыг авчирч чадна. Бид бусадтай харилцах харилцаанаас хамгийн их шархалдаг. Бас тэндээс л эдгэрлийг их авч байдаг. Бурхантай болон бусад хүмүүстэй харилцах харилцаанаас маань эдгэрэл ирдэг юм. Библиэд эдгэрлийн тухай өгүүлэхдээ зөвхөн оюун бодол, сэтгэл санаа, сүнслэг эрүүл мэндийн тухай байдаггүй. Бие махбодыг ч багтаадаг. Сайн мэдээний номнуудын 4-1-д Есүс хүмүүсийг эдгээсэн гайхамшгуудын тухай өгүүлдэг. Матан сайн мэдээнд Есүс хүмүүсийг ямар их өрөвдөн инэрч байсныг бид цухас харж болно. Есүс Галил даяар явахдаа синагогуудад нь зааж, хаанчлалын сайн мэдээг тунхаглаж, ард олны дотор алив төрлийн өвчин эмгэггийг эдгэж байлаа. Зөвхөн Есүс ч биш. Тэр дагалдагч нартаа танд бас надад ч сайн мэдээг бусдад тунхаглаж, өвчтөе нэг эдгэх эрх мэдлийг өгсөн. Тусгай хэдхэн хүнд өгөөгүй. Христэд итгэгч хүн бүрт үүнийг өгсөн билээ. Есүс элч нартаа хаанчлалыг тунхаглаж өвчтөе хүмүүсийг эдэгэ гэж үргэлж хэлдэг байсан. Өвчтөе хүмүүсийн төлөө залбирах нь бидний үйлчлэлийн нэгэн хэсэг мөн. Зарим хүнд онцгой бэлэг өгөгдөгч өвчтөе хүмүүсийн төлөө хүн бүр залбирч чадан шүү дээ. Мэдээж одоо цагт анагаах ухаан, шинжлэх ухаан олон асуудлыг шийдэж чадаж байна. Энэ ч бас бидэнд туслах гэсэн Бурхны арга зам мөн л доо. Анагаахын талаас нь эдгэж чадахгүй тохиолдол маш олон байдаг учраас хүмүүст бидний залбирал хэрэгтэй. Арга аварсан хүнд нөхцөлд байгаа янз бүрийн зовлонтой хүмүүст бид л итгэл найдвар өгөх ёстой. Бурханд боломжгүй зүйл гэж байхгүй. Тухайн хүнд итгэл найдвар бэлгэлэх нь хамгийн сайн эмчилгээ болох нь ч бий. Үйлс номоос харахад Есүсийн дагалдагч нар хаа сайгүй явж хүмүүсийг эдгэж байжээ. Чуулганы олон зуун жилийн түүхээс ч үүнийг харж болно. Бурхан одоо ч хүмүүсийг эдгээсээр байна. Баасан гаригийн шүн юмдаг. Би өвдөл зовираасаа болоос ирчихлээ. Би өвдөөд юу болж байгааг ч ойлгохгүй. Унтлагын өрөөрөг авч явж байсан. Аягтаа усаач алдаад асгачихсан. Ёстой амар байсан. Арай хийж өглөө болгоод би имлэг явахгүй бол болохгүй нэ гэж нөхөртөө хэлсэн юм. Имлэг явахдаа тэнд нилээн удаан хэвтэн гэдгээ таамаглаагүй. Эмч хурж ирснээ маш нухацтайгаар хараад л нуцтай юм хэлэх гэж байгаа хүн нэг тийм байдаг шүү дээ. Яг тэгжил. Тэгснэ намайг мөгөндрийн менингит туссан байна гэлээ. Криптококус гатигийн нэг хэлбэр л дээ. Нэршгэл хачин өвчин байв.
Миний тархинд мөөгөнтрийн бөмбөлөг хэдийнэ үүсээд тархины суур хэсэг дээр 1.3 см болж асар хурдтайгаар өсөж байв. Яг энэ өвчний аюул юунда байдаг вэ гэхлээр томроод 3 см болчих юм бол тархины мэс засал хийлгээс өөр арга байхгүй. Хин ч ийм юм хүсэхгүй шүү дээ. Намайг 8-7 хоног эмчлүүлэхээс гадна 2 жил мөөгөнтрийн эсрэг ийм уух ёстой гэсэн юм. Эхний 3 шөнө 11 цаг болохоор л эмнэлгийн орон дээр хэвтээд гинтийн цочролд автаж байлаа. Үхэж магадгүй гэж мэдээд бие махбод маань маш хүчтэй хариу үйлдэл үзүүлж байсан нь миний төлөө маш олон хүн залбирсан. Бүр маш олон хүн тэдний залбиралд би үнэхээр их талархдаг. Эмнэлгийн гайхалтай тусламж үйлчилгээнд ч баярладаг. Нэг удаа манай чуулганы пастор ирж бидэнтэй хамт залбирыг илээ. Энэ нь дээгүр өнгөрөх баярын 7 хоногийн баасан гараг буюу сайн баасан гараг байж таарсан л та. Тэр ирээд миний төлөө залбирч өгсөн. Тэгснээ Бурхан таныг эдгээхийг хүсэж байгаа байхаа гэлээ. Баасан гарагийн үдээс хойш нь тэр миний төлөө залбирч өгсөн. Дараагийн мегмар гарагт нь би эмрай зураг ахуулах хуваартай байсан. Гайхамшигар эдгэрэх итгэл надад тун бага юм шиг санагдаж байсан. Боломжтой гэж итгэхгүй байсандаа биш л дээ. Зүгээр л өөр хүмүүст тохиолддог байх л гэж бодсон. Ванкуверт байдаг хөгшөрч яваа надад ийм юм хизээж тохиолдохгүй байх. Эмрай машинд ороод маргааш нь хариугаа авлаа. Тэр өдрийг би өстой мартахгүй. Гэртээ харахад бэлнүүгээд манай өрөөрөө хар хурдаараа гүйн ирсэн эмчийнхээ царайг би сайн санаж байна. Ирэн бит хоёр ойлгосонгүй. Энд 8-7 хоног өстой гээд бүр ой тоондоо суулгаж авсан байсан шүү дээ. Дөнгөж 5-7 хоног гарал болж байдаг. Тийм ээ яасан гэж асуулаа. Шинжилгээний хариугч нь өгөөгүй юм уу гэж байна. Үгүй хин ч ирээгүй л байна гэлээ. Бид олохгүй байна л да гэж эмчиллээ. Олохгүй гэдэг чинь юу гэсэн үг вэ гэж би асуув. Таны нөгөө мөөгөнтрийн бөмбөлөг бүр алга болчихож. Уул мөрч байхгүй. Юрөөсөө байгаагүй юм шиг. Тархинд минь өчүүхэн ч царив үлдээгүй юу гэж намайг асуудал юу ч байхгүй. Алга болчихсон. Одоо харж болно гэсэн юм. Хань минь миний өвд хийдэрлээд инээх уйлах зэрэгсэж байсныг би хизээч мартахгүй. Би ч бас инээгээд л байлаа. Тэр юмч надтай адил Христэд итгэж биш байсан байх л та. Гэхдээ Бурхан намайг эдгээжээ гэж би тэр юмчид хэлсэн юм. Тэр мөрөө хавчснаа. Би үүнийг тайлбарлаж чадахгүй нэ гэсэнсэн. Би тэр өдрөө л харсан. Тийм их баяр хөөргийг би урд нь амсаж явсангүй. Бас тийм их баяр талархлыг ч мэдэрч байгаагүй юм байна. Хүн бүр эдгэрнэ гэж байхгүй л дээ. Патрик Пирсон Майлс гэдэг сайн найз маань байдаг юм. Тэр бөөрийн дутагдaltaй. Бөөр шилжүүлэн суулгасан ч амжилтгүй болсон юм. Тэгээд диализийн аппаратын тусламжтайгаар 25 жил амьдарч байна. Патрикээс илүү эдгэрэлд итгэдэг хүн гэж байхгүй. Тэр маш олон хүний төлөө залбирч, маш олон хүн эдгэрлийг авсан боловч өөрөө л эдгэрэхгүй байгаа. Бид түүний төлөө зөндөө залбирдаг. Би мөн хам гэдэг хамгийн агуу бэлгийг авсан хүн шүү дээ. Эдгэрэл бол үүнийг дагалдах бонус л байх болно гэж түүний хэлсэн нь надад их урам хайрлсан юм аа. Есүс шавнараа ийш тийш илгээхтэйч сургаалаа зааж байхдаач Бурхны хаанчлалын тухай их ярьдаг байсан. Тэнд өвчтэйг нь эдгэ. Тэдэнд Бурхны хаанчлал та нарт айсвэ гэж хэлэгтэн гэж тэр айлдсан. Тэр хаанчлал бол Бурхны нөлөөгөө тусгах хүрээ юм. Есүсийг дахин ирэхэд энэ хүрээ гүйцэд болно. Есүсийн дахин ирэлтийн тухай дурдсан хэсэг шинэ гэрээнд 300 гаруй бие Есүсийг дахин ирэхэд бүх хүн эдгэрлийг авна. Ямар ч өвчин, ямар ч зовлон гэж байхгүй болно. Бурхны хаанчлал бүрэн гүйцэд болно. Одоо бол ийм биш ээ. Бид Есүсийн дахин ирэлтийг хүлээж байгаа завсрын цаг үед амьдарч байна. Одоо бол бүх хүн эдгэрлийг авдаггүй. Паул ч үүнийг бид ч дотроо ёолон биднийг үрчилж авахыг буюу бидний биеийг золин аврахыг тэсгийн ядан хүлээдэг гэжээ. Ирээдүйд Есүсийг ирэхэд л ийм зүйл болно. Бидний бие бүрэн золигдож, бүрэн төгс эдгэрнэ. Ирээдүйн хаанчлал ярина. Гэхдээ хаанчлалын одоогийн нөхцөл байдал гэж бие хэмээн Есүс хэлжээ. Яг одоо
ирээдүйд ирэх зүйлийн жишээ төдийхнийг бид амсдаг. Англид хүүтэн өвөл урт удаан үргэлжлээд хавар ихлэнгүүд хэдхэн халуун өдөр болдог шүү дээ. Бороо орж дуусаад наргалж яг л 100 болчихсон мэт санагддаг. Хүмүүс гинтэл хувцаа нэмэглээд л богино өмнөд нэмгэн цамцтай явдаг. 100 болоогүй л болохоор дараа 7 хоногт нь буцаад л хүйтэрчихнэ. 100 болж байгааг дуулгах тэрхэн зуур, зуны сайхныг бид амталдаг. Есүс хүмүүсийг эдгэж байсан нэг л өдөр бүх хүн эдгэрлийг аавна гэсэн хол хэрээдүн гялба байжээ. Тэгвэл өнөөдөр эдгэрэл ирэх үү? Таныг эмч бол гэж бурхан дуудсан бол гайхалтай биз дээ. Эмнэлэг үүссэн өөх түүхийг судалвал өөрийнхөө дүр төрхөөр бүтээсэн хүмүүстэй бурхан санаа тавьдагт бат итгэдэг итгэгч хүмүүсийн байгуулсан сургуулиудаас ихтэй байдаг. Ангаах ухааны дэвшил гэх мэт тайлбарлах боломжтой арга замаар бурхан хүмүүсийг эдгээдэг. Харин заримдаа тайлбарлаж боломгүй аргаар шууд эдгээдэг. Ангаах ухаан эдгэж чадахгүй байгаа үед тэр тусмаа бид залбирлаа зогсоож болохгүй. Туслах номлогчоор ажиллаж байсан Бромптон эмнэлэг рүүгээ би нэг удаа дуудагдлаа. Ханын скваш теннисний талбай дээр байхад утас дуугарсан юм. Яаралтай учраас би скваш хувцастайгаа скваш цохиороо барьсаар жирэлглээ. Тэнд очтол намайг дуудулсан хүн хүлээж байлаа. Тэр Вивиен гэдэг эмэгтэй байсан бөгөөд номлогч хүн сквашын хувцастай явж байна гэж бодог байжээ. Би номлогч мөн гэдгээ үнэмшүүлэх гэж бас л юм болсон доо. Нэг бяцхан хүүгийн төлөө залбирч өгөөч гэж тэр надаас гуйла. Тэр бүсгүй 3 хүүхэдтэй дөрөвдөх нь гидсэнтэй байгаач. Отхон хүү гэрээг нь даавны хам шинжтэй төрөөд 8 сартаа зүрхний цоорхойтой гэж онцлогдов. Хагалгаа хийлгсэн ч амжилтгүй болсон гинэ. Тэгээд одоо найдваргүй шүү гэж эмч хэлсэн байна. Хүү аппаратын тусламжтай амьсгалж байсан бөгөөд аппаратын салгах зөвшөөрлийг эмч нар 3 удаа хүссэн байж. Тэр ээж Христэд итгэж байгаагүй ч би гомдлын мөргээд хүүгийнхээ төлөө залбируулах гэсэн юм гэлээ. Намайг ийм учраас дуудуулжээ. Өрөөнд ортол биеийг ороосон битүү гуурс. Есүсийн нэрээр эдгэрэх болтугай гэж би залбирлаа. Тэгээд Вивиентэй хэдэн үг солихоор гарч итгэлийн талаар жаахан ярилцлаа. Тэр бүсгүй тэгэхэд Есүс Христийг хүлээж авсан билээ. Хүүгийн биеийг асуухаар 2 хоногийн дараа би буцан очлоо. Бүсгүй маш баяр хөөртэй өөдөөс гүйж ирлээ. Таныг залбирсны дараа Крэг маань сайжирч эхэлсэн шүү гэж байна. Тэр хүү даавны хам шинжтэй хэвээрээ үлдсэн ч зүрхний хүн төвчнө эдгэрсэн. Энэ бол эерэг бодлын хүч ч юм уу, эмчилгээнд итгэсний улмаас өөрийгөө эдгээсээ хэрэг байгаагүй. Нялх хүүхэд ийм юм хийж чадахгүй шүү дээ. Энэ 27 жилийн өмнө болсон юм. Одоо ч эрүүл чирэг хэвээрээ олон жил би холбоогоо таслаагүй яв. Тэр залуу гэр бүлийнхнээ нэгдүүлдэг гайхалтай хүн болсон. Тэгэхэд би итгээгүй, харин одоо итгэж байна гэж ээж нь дараа нь хэлж билээ. Мэдээж миний залбирсан хүмүүсээс эдгээгүй хүн олон байгаа. Жон Эмбэрэ хэлснээр залбирахгүй бол хэн ч итгэхгүй. Харин олон хүний төлөө залбирвал тэдний зарим нь эдгэнэ гэдэг нь үнэн. Хүүхэд байхдаа би сакс жаахан тоглодог байлаа. Тэгэхэд л өвдгөө анх гэмтээсэн юм. Эзэн хааны тэнгисийн цэрэгт алба хаахад байдал бүрд ордсон. Шүрмсэн ч тасраад холбоос эдэнч тасарсан байлаа. Үүнээс болж тойгны яс маань өмнөх шиг хөлн дотор чөлөөтэй хөдөлдөг боллоо. Би явж чадахгүй удаан сууч чадахгүй. Гүйн гэдэг бол зүгээр л мөрөөдөл байлаа. Альфа дээрээ л миний амьдрал оронгоор өөрчлөгдсөн. Намайг хүн өрсөн юм. Би ч дурамжхан зөвшөөрсөн. Нөгөө тэнд болж байгаа бүх зүйлийг маш их шүүмжилж харж байсан гэдгээ онцлох ёстой байх. Гэтэл номлогч нь ийм мэдгийн үг ирлээ гэснээ. Удаан хугацаанд өвдгөний өвчтэй яваа нэг залуу ир байна. Өвчнөө эдгийлгэх шаардлагатай байгаа юм байна. Тэр хүн залбируулахыг хүсэж байвал гараа өргөөрэй гэлээ. Би яадаг үлээ намайг хэлээд байна шүү дээ. Миний өвдгөний тухай хин тэрэнд хэлчихдэг байна гэж бодсон. Би болгоомжтойгоор гараж ихнийхээ тэр хавь хүртэл өргөлөө. Тэгсэн чинь 2 залуу хурч ирээд та залбируулмаар байна уу гэлээ. Би ч тэгье. Би нөгөө өвдгөн өвдсөн хүн байна. Залбираад өгүүлгээл аншгүй гэлээ. Тэгээд тэд залбирч эхэллээ. Өвдөг дээр маань гар тавьж байна. 40 секунд өнгөрлөө. 45 секунд гэтэл миний халуу оргиод л явчихав. Тэгснэ гжиг хүрээдж байх шиг час хийж би хөхөрч гарлаа. Залбирсны дараа жаахан өөр мэдрэгдлээ. Ямар нэгэн өөрчлөгдсөнийг би мэдсэн л дээ. Алхаж болох нь гэж үзье гэж бодлоо. Холддоо би шалгаж үзсэн юм гэж би тэдэнд хэллээ л дээ. Би тавт гэдэл яг өвдгөөр газар чанга их чинь буулаа.
өвдсөнгүй. Армийн хамгийн шилдэг эмч, доктор, физик эмчилгээний мэрэгжилтнүүдэд үзүүлж эмчлэх гэж ийм олон жил болсны дараа шүү дээ. 3-5 минутын хооронд нөгөө өвчин алга болчихсонд би бүр итгэж чадахгүй байлаа. Маргааш нь би бүр 10 гаруй километр гүйж үдсэн. Гэтэл би зүгээр болсон байлаа. Эдгэрлийн төлөө бид яаж залбирах вэ? Бид биш харин Бурхан л эдгэгч үлээ. Чанга хашгираад сүржигнэх шаардлагагүй. Тусгай арга гэж байхгүй. Бид хүмүүст хүндлэлтэй хүн ёсоор хандах учиртай. Эдгэрлийг аваагүй бол өөртөө буруутай гэх юм уу Бурхан тэдэнд хайргүй. Эсвэл Бурханы шийтгэл ирж байна гэж бүүхэл. Есүс ямагт хайр өршөөл өвөрлөж залбирдаг. Сэтэл нь ийм л байсан. Бид ч тийм байх учиртай. Мэдлэгийн үг бол бидэнд маш хэрэгтэй зүйл юм. Та надад харуулаач гэж Бурханаас гуй. Танд зураглал үзүүлж сэтгэл төрүүлж болох юм. Зарим үед бүр нөгөө хүнийхээ өвдөлтийг өөр дээрээ мэдэрдэг гэж. Гэхдээ мэдлэгийн үгийг хэлж дамжуулж байгаа, хүлээн авч байгаа хүмүүсийн аль аль нь маш их эмзэглэж болно. Итгэл бол эрс гэдэг шүү дээ. Заримдаа тухтай бүсээсээ гарах алхам хийх хэрэгтэй. Хэн нэгнийг эдгэж өгөөч гэж залбирахдаа энгийн л нэг загварыг ашиглаж болно. Боломжтой бол мөрөн дээр нь юм уу өвдөж байгаа газар нь гар тавиад залбирч болох эсгээ асуугаад Есүсийн нэрээр залбирч ариун сүнсийг ирээч гэж гуйгаарай. Заримдаа олон удаа залбирах шаардлага гардаг. Есүс нэгэн сохор хүний төлөө залбирсан байдаг. Чи ямар нэг юм харж байна уу гэж дараа нь асуухад тэд явж буй мод мэт харагдаж байна гэж хариулжээ. Есүс дахин залбирч өгөхөд нөгөө хүн тод хардаг болжээ. Та бүү шантраарай. Эдгэрлийг аваагүй байлаач тэр залбирал бол агуу ерөөл билээ. 1982 онд нэгэн ням гарагийн орой Жон Уйнбер энд анх номлосны маргааш нь бид чуулганы байшинд цугларлаа. Тэр эдгэрлийн тухай ярьж мэдлэгийн үгийг дахиад дамжуулав. Тухайн үед би дээд шүүхийн өмгөөлөгч хийж байсан юм. Би ноосн даавн хослол цав цагаан цамцтай нүүрэн игнэнд сууж байсан болохоор бүх зүйлийг нарийн ажиглаж чадсан л та. Энд хөлний мөөгөнцөртэй 10 хүн байна гэж тэр хэлсэн санагддаг. Тийм ээ. Би хөлний мөөгөнцөртэй. Тэгээд одоо энэ олон хүний өмнө үүнийг хүлээх үү? Ястай үгүй. Тэр хүмүүс босоо зогсохгүй юу? Бид та бүхний төлөө залбирч өгмөр байна гэж тэр хэллээ. Тэд нэг нэгээрээ босож залбируулсаар 9 хүн боллоо. Би гүрийг айдал байлаа. Гэтэл миний эхнэр Пипа хажууд сууж байснаа тохоогоор нударснаа. Чамайг хэлээд байна штэ гэлээ. Үгүй чи өөр хүн байх гэж би хэллээ. Гэтэл ямар улсаар байгаад хавирга маань гэмтэх төгсөн тул сууж байснаасаа боссон дэр гэж санагдлаа. Тэгэхгүй бол дахиад нэг өвчний төлөө залбируулах хэрэг гарах нь байна. Би босоо зогслоо. Нөгөө ийдэг Америк хүмүүсийн нэг нь хурч ирснэ. Та хөлний мөөгөнцрийн төлөө залбируулах уу гэж асуулаа. Үгүй маш их баярлалаа. Би мөөгөнцөртөө дуртай л да. Ингээд л мажчаар гоё байт юм гэлээ. Тэр надад их л нэгүүлсэнгүй хандаж тэгвэл та юуны төлөө залбируулмаар байна гэлээ. Хийж байгаа үйлчлэл дээрээ хүч авахын төлөө. За тэгвэл залбирцгаая гэлээ шүү. Тэд ариун сүнсийг над дээр ирээч гэж гуйн залбирлаа. Тэгээд хэдхэн минут болсон чинь бараг л 10,000 вольтын гүйдэл хамаг биеэр маань гүйх шиг Бурхны ёр бусын хүч ирж байгаа нь мэдрэгдэв. Тэр хүн маш товчхон залбирдаг бололтой. Илүү их хүчийг гэдэл давтаад байла. Ганц үнийг л залбирсан л да. Өөр юм хэлсэн эсхийг би сандгүй юм. Тэгээд бүр тис чадхааргүй хэмжээнд хүрлээ. Илүү их хүч хэрэггүй л гэж би хэллээ. Гэтэл нөгөөх маань залбирхаа байлсангүй. Илүү их хүчийг гэдэл үргэлжлүүлээд би болохоор илүү их хүч хэрэггүй л гэж хашгираад байдаг. Бид хоёр баг хин чанга хашгирхаа үзэж байгаатай адил юм боллоо. Гэтэл цуглартуудынхаа үеэр урд талыг нээд суугчдыг ашиглаж байсан ойлгомжтой нөгөө Жон Уйнбер чинь тэр хүнийг аваад ирээч гэж хэллээ. Би бүр хөдлөж чадахгүй байсан болохоор тэд намайг өргөөд нөгөө Франц маягийн цонхоор орууллаа. Тэгээд намайг тэврээд явсан. Цонхоор гарч байх зур Есүсийн тухай хүмүүст ярих бэлгийг Бурхан энэ хүнд өгч байна гэж Жон Уйнбер хэлснийг би санаж байна. Миний амьдралын маш чухал цаг мөч учраас би үе энийг дурсдаг. Энэ юм болж байх зур би хөлний мөөгөнцрөөс салж чадаагүй ч дараа нь арилаад идэгчихсэн юм. Үнэхээр гайхалтай зүйлийг амсаж үзсэн болохоор тэдний залбиралд би маш их баярлдаг.
Тэр үеэс хойш Пипавит хоёр Есүсийн тухай хүмүүст ярьж чадлаараа л эдгэрлийг авчрахыг чармайдаг болсон. Миний төлөө залбирч өгсөн шигээр би бусдын төлөө залбирахыг хичээдэг. Яагаад гэвэл Бурхан өнөөдөр ч биднийг ашиглан хүмүүсийг эдгээсээр байгаа. Таныг ч бас бусдад эдгэрэл авчраасаа гэж хүсэж байгаа. Гэр бүлдээ, найз нөхдийнхөө дунд, ажил төрөл дээрээ нийгэмдээ эдгэрлийг авчирдаг. Өвчтөө хүмүүсийн төлөө залбирдаг, шаналсан хүмүүсийг тайтгаруулдаг, зовсон хүмүүсийн нулимсыг арчдаг, унсан хүнийг босгодог, хуваагдлыг арилгадаг, хаа явсан газараа эдгэрлийг түгээдэг хүн байгаарай гэж танаас хүсье. Есүсийн нэрээр.